Хүний амьдралын хэрэгцээ нэмэгдэхийн хэрээр хэрэглээ бас ихсэж хог хаягдлын хэмжээ өсдөг. Үүнийг дагаад хогийг ангилан ялгах дахин боловсруулах асуудлууд тулгарч байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз нийгмийн хариуцлагынхаа хүрээнд хог хаягдлын менежментийн өнг нэм төслийн багийнхантай хамтарч хог хаягдлаа ангилан ялгаж ачуулж хэвшлээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз өнг нэм төслийн хүрээнд байгууллагын хогийг ангилан ялгах чиглэлийг 1 сарын өмнө байрлуулсан. Хувансар сав эдлэл хаягдал, шил лаац хаягдал, гялгарууд хаягдал, цаас цаасан хайрцаг хаягдал гэсэн дөрвөн төрлийн чиглэлийг байрлуулснаар байгууллагын хог хаягдлыг бүрэн ангилж хаях боломжтой болсон юм. Инснээрээ хогоо дахин боловсруулалтад өгөхөөс гадна эдийн засаг, эрүүл мэнд, байгаль орчинд ээлтэй зэрэг олон давуу тал бий болж байна. Тиймээс Монголын үндэсний олон нийтийн радио телевиз хогоо ангилан хаях зориулалтын хогийн цэг бий болгоход түүжээлэн ийм дадал хөвчлийг нутагшуулахад аж ахуй нэгж хувь хүмүүсийг уриалж байна. Хог хаягдлын төвлөх үйлчилгээний өнг нэм төсөл маань үндэсний телевиз дээр сарын өмнө хэрэгжиж дууссан байгаа. За тийм өнөөдөр бол бид нар сарын хугацаанд ангилж ялгаж цуглуулсан хог хаягдлаа тээвэрлүүлэх гээд ингээд ирсэн байж гэн. За энэ хугацаанд бол одоо манай зөвлөх үйлчилгээг авсан байгууллагуудаас бол бас хамгийн сайн байгууллагуудын нэгээр бол үндэсний Монголын үндэсний радио телевиз бол шалгарч байгаа. За тийм манайхаас бол яг энэ ангиллийн дагуу хог хаягдлын тээвэрлэлтийг хийхээр ирсэн байгаа. Хог хаягдлыг ялхан ангилснаар дахин боловсруулах боломж бүрдэнэ. Мөн орчныг бохирдуулах хогны хэмжээ багасж, аюулгүй цэвэр эрүүл орчинд амьдрах нөхцөл бий болох юм. Ангилан ялгасан хогийг стандартын дагуу ачих асуудал тулгардаг одоогоор Eco City Selection кампайн нийслэлийн захирагчийн ажлын албатай хамтран 2 дахь жилдээ ялгаж ангилсан хогийг стандартын дагуу ачин, хувансар сав болон хаягдал цаасыг дахин боловсруулалтад нийлүүлж байна. Хог ангилснаас хог хаягдал маань 40-50% Доотлон 40% буурч байгаа. Энэ хог ангилж байна гэдэг нь цааштай байгаль орчинд ээлтэй. Ер нь бидний цааштай хог хаягдлаа ангилаад ялгаад хөвсчүүл энэ бидний үр хойч үр хөвгтүүд маань бидний их хэрэгтэй. Үндэсний олон нийтийн телевиз маань нийгмийнхаа хүрээнд өөрөө хүрээнд байгуулга аж ахуйн нэгжүүдийг ингэж уриалаад ийм ангилын ялгалтын сав тавьсанд баяртай байна. Хогийг ил затгай хаях шатаах зэргээс үүдээд эрүүл мэнд эдийн засаг амьдарч байгаа орчинд ихээхэн хохирол учирч байдаг. Тиймээс байгаль дээлтэй зөв дадалтай амьдрахыг хүсвэл хогоо ангилан хаях цаашлаад дахин боловсруулах үйлдвэрт өгөх нь хамгийн оновчтой шийдэл юм. Хогоо ил затгай хаяснаар агаар, ус, хөрс, гол мөрнийг бохирдуулахаас гадна өвчин тарах эх үүсвэр болдог.